Гадаач гоё гарна жоохон сэрхэн биш үү те? Харин миний хэр халуун юм уу? Хүү, миний харж арай нэгдүгээр газар ресторан ажиллаад байгаа юм шиг үстэй. Чинийхэд л чадна шүү дээ. Аа. За, тэгвэл яг халуун кофе явах уу? Халуун цай явах уу? Тэгвэл кофе ууя. За, тэгвэл түр хүлээж байгаа. За. Жолооч та хаанч явсан халуун юмуухад автомашины ус буцалгагч танд хамгийн их хэрэг болох болно. Хээр хөдөө хол газар аян замд тань халуун уунд олдох нөхцөлгүй тохиолдолд та машин дотроо маш хялбархан ус буцалгах боломжтой. Авч явхад мэдээж авсаархан халуунаа барьдаг. Аяга болгоод ашиглах тул танд илүү олон янзын аяга хэрэгслийн шаардлагагүй. Хамт яваа хүмүүсээ халуун цай кофегоор дайлж даарсан бэрснийг нь дулаацуулж халамжтай яваарай. Энэхүү автомашины ус буцалгагчийг та худалдан авахыг хүсвэл 77 77 90 90 90 77 77 98 77 77 дугааруудад холбогдоорой. Хээрийн зугаалганд халуун цай, халуун кофетэй.